За, шүүх хуралдаанаас шийдвэр гарч байна. Шийдвэрийг танилцуулъя. Монгол Улсын нэрийн өмнөөс за шийдвэрийн тогтоох хэсгийг танилцуулъя. За, иргэн нэрийг шүүхэд хянан шийдвэр тухай хуулийн 133-ийн 1, 135-ын 2 6 заасныг баримтлан эрхэмлэгч Гомсорангийн Дүүрэнбилэгийн Сүхбаатар аймгийн Баялгэр сумын эх орны төлөө нэгдэлд 1991 оны 6 сарын 15-ны өдрөөс 91 оны 11 сарын 21-нд дуустал малчнаар за эх орны төлөө хувьцаат компанид 1991 оны 11 сарын 22-ны өдрөөс 1993 оны 7 сарын 28-нд дуустал малчнаар за мөн эх орны төлөө бүрэн бус хувьцаат компанид 1993 оны 7 сарын 29-ны өдрөөс 94 оны дуустал малчнаар ажиллаж байсныг тус тогтоосон байгаа. За, нэхэмжигчид улсын тэмдэгтийн хураамжид төлсөн 70,200 төгрөгийг улсын төсвийн орлогод хэвээр. За, шийдвэр танилцуулан сонсоход хуулийн хүчинтэй болно. За, шийдвэрийг гардаа авсан ёсноос хойш 14 он дотор Сүхбаатар аймгийн эрүүл энергийн давзаалах гомдол гаргах хэрэгтэй гэдгийг тайлбарлая. За, сууц. За, Дүүрэнбилэг ойлгосноо. Өөрөд чинь нэхэмжлэлийн шаардлага бүхэлд нь ханган шийдвэрлэлээ. Ажилласан байдлыг чинь тогтоолоо. Бүрэн хэмжээгээр. За. За, шүүх хурлаа хааж.